Турбо кино суугт эргэн тавтаа морил бид өнөөдөр 1994 онд нээлттэй хийж байсан адал явдалт инээдмийн гинт хэргийн төрлийн мөлхөө жал хэмээх алдартай киног ярьж өгөх гэж байна. Ингээд кинонд орцгоё. Чикаго хотын захын дүрэгт байрладаг асар том харшид Ларен болон Беннингтон Остин Котвелл 3 гих дээд зиндааны чинэлэг хосууд амьдардаг. Тэдний хүүг Беннингтон Остин Котвелл 4 гэдэг. Хүмүүс энэ жалыг Бинки гэж дууддаг. Аав ээж нь ажил хийхдээ баян энэ айлд битсэн хүүтэй хамгийн их цагийг өнгөрүүлдэг. Бас ээжээс нь илүү шахам дотн байдаг хүн бол Гилбертэн гих энэ халамжтай асрагч эмэгтэй юм. Бинкигийн хамгийн дуртай жаалын адал явдал. За Бинки өөрөө бол энэ номоо Бубу гэж нэрлэдэг. Энэ зурагт номыг хичнээн их ядарсан байсан ч гэсэн хамаагүй хүү уншуулъя гэх юм бол ахин дахин уншиж өгдөг байв. Өнөөдөр Бинки хүүгийн хувьд маш онцгой өдөр. Ээж нь хүүгээ найз нөхдөөсөө эргэн тойрны хүмүүсээс удаан нуучглаа гэж бодох болсон учраас түүний зургийг авахулж сонины дээд зиндааны болонд нийтлүүлэхээр шийдсэн байдаг. Ээж асрагч хоёр хүүг хувцлаж бэлдэж явах хооронд гэрэл зурагчид чирж яваа харагдана. Гэвч яг энэ үед гэрэл зурагчдад том асуудал тулгардаг. 3 зартаа луйрчин болох Эди, Вико, Норбинаар тэднийг замд нь отож яагаад дайрдаг. Тэд жинхэнэ зурагчдыг барьж аваад хүлж хуучин хаягдсан агуулгад орхиод хувцас, дөрөмт хувцас болон зургийн аппаратыг нь хулгаалan өөрсдөө зурагчд болж үжиглэхээр төлөвлөсөн байдаг. Төлөвлөгөөч амжилттай эхэллээ. Гинт хэрэгтнүүд харшид ирэхэд хинч тэднийг сэжиглсэнгүй. Бүгд л итгэсэн. Тэд үнэхээр зураг авах гэж байгаа юм шиг төхөөрөмжүүдэд дэлгэж тавиад л. Тэгэд ээжт нь хүүтэй хэдхэн минут үлдээхийг хүсдэг. Учир нь гэвэл ээж нь дэргэд нь байхаар хүүхдийн анхаарал сарниадаж магадгүй гэж тайлбарладаг. Ээж нь эхэндээ баг зэрэг эргэлзсэн ч Эди түүний өмссөн хувцсыг нь зураг авахд жоохон тохиромжгүй байна гэж хэлснээр ээж нь хувцаа салхихоор өрөөнөөс гарна. Нэгэнт зургийн багийнхан туслахаар шийдсэн учраас зарцнаар нь ч мөн ээжтийн цуг тохирох даашинз хайхаар явчихдаг. Тэдний гарахаас өмнө асрагч нь Бинкиг уйлж, уурлаад эхэлвэл уншиж өгөөрэй гэд нөгөө дуртай номыг нь Эдид үлдээгээд явна. Өрөөнд хүн үлдээгүй учраас хулгайч нар хүүг хулгаалаад цонхоор дамжин гатаа бэлэн хүлээж исэн фургон машин руугаа зугтах нь дэндүү амархан байлаа. Тэд замын дунд машинаа сольж өмссөн хувцас зургийн хэрэгслүүдээ жинхэнэ зурагчдын машинд үлдээгээд өөрсдийн хувийн фургоноо унаад зугтчихдаг. Харшид ээж нь цагдаа дуудаж болохгүй гэх утгатай барьцааны бичиг олдог. Харин аав Беннингтон нь ажил дээрээ байхдаа мөнгө нэгсэн зурвас хүлээн аваад сандран гэртээ ирдэг. Удалгүй цагдаа нар болон холбооны мөрдөх товчооных ирж мөрдөн байцаалтаа эхлүүллээ. Тэд хүүгээ өөрсдөө хайхаар гарах гэсэн ч ээжт нь ингэх нь хүүхдэд аюултай гэж хэлж ойлгуулад зогсоож амждаг. Энэ хооронд гэмт хэрэгтнүүд өөрсдийн нууц байрандаа ирлээ. Тэдний новч нь нүүрэн талдаа авраг том цагтай өндөр барилгын хамгийн дээд давхрын байр байдаг. Бинкиг баян айлын хүүхэд гэдгийг хүмүүст мэдэгдэхгүй тулд энгийн хүүхдийн хувцас өмсүүлэхээр болно. Тэгэхгүй бол бас харай л содон байна л да нэрээ. Дараа нь Норби хүүг унтуулахаар унтлагын өрөөнд оруулж нөгөө номыг нь уншиж өгч эхэлдэг. Гэхдээ хүү биш. Норби өөрөө унтаад өгчихэн тэр. Бинки номоо өөрөө эргүүлж үзэж байгаад цонхны цан яг номон дээр нь гардаг шиг шуу байгааг нь харцдаг. Хүү шууны араас мүлгсөөр цонхоор гарч галын гарцын шатаар дамжин дээвэр рүү авирчлаа. Дээвэр дээр явж исэн нэгэн шилэн цонхтой таа золдог. Доош гартал доод өрөөнд нь Эди, Вико хоёр байж ахын тэр. Жаалхуу тэдэн рүү шүлсээ хайч гэжтэй шүлсэхий жаалын шүлс нь өөрөө гочцсон. Тэгснээ инээж агаад баригдчихна. Хулгайч нар сандарч твдэн дээвэр рүү араас нь гүүхээрээ гарсан ч гэсэн хүү аль хэдийн нөгөө талын дээвэр рүү дамжсан нарийнхаа банзан дээгүр мөлхөж яхан тэр. Эди хүүгээ барьж авахаар банз руу ойрсон чинь Бинкигийн жингээс болоод банз дээш доош савлан Эдигийн эрүүг зохиж орхив. Бинкиг нөгөө талд гарч амжимагц Вико аюултай гэж үзээд банзыг доош нь шидсэн учраас нөгөө хэд хүүгийн явсан замаар араас нь явах боломжгүй боллоо хөөрхий. 3 хулгайч дээвэр хоорондын зай ойрхон юм болохоор үсрэхээр шийдлээ. Норби, Вико хоёр амжилттай үсэрч гарсан ч гэсэн Эдигийн толгой нь эргэссэн хിവэрээс учраас замын голд байгаа хогийн сав руу унчлаа. Энэ хооронд Бинки барилга дотор ороод бүр нэг айлын гэрлүүнд мөлхөд орчив. Яг энэ үед байрны эзэн шууданчид хаалга нээж өгөх үед нь буцаад гараад мөлхчив. Тэр хоёр хоорондоо яриад дэндүү завгүй байсан болохоор хөлдөөгөр нь мөлхөх хүүг анзаарсан чгүй. Ингээд Бинки лифтэнд суугаад нэг давхарт буун барилгаас гараад явчлоо. Норби, Вико хоёр Эдиг хогийн савнаас нь арай хийж татаж гаргаад хартал Бинки баахан хүмүүстэй цэнхэр автобусанд суухыг харж амждаг. Тэр цэнхэр автобус Бинкигийн номон дээр гардаг автобустай яг ижилхэн байж таарч илтэй.
Тэд яаран фургондоо сууж хотоор автобусыг хөөж гарна. Автобусны жолооч тэднийг анзаараад зогтож агаад хэдэн гудамжны цаана төөрүүлж орхидог. Гэсэн ч 3 хулгайч төв зам руу буцаж орох арга олоод нэг том биетэй эмэгтэйг буулгахаар зогсон автобусны яг урд нь машина хүнлэн зогсоогоод автобусыг шалгаж эхэлдэг. Нөгөө том биетэй эмэгтэй барьж явсан том цүнх рүү Бинки аль хэдийн мөлхөд орчсон байвал яах вэ? Норби жолоочоос хүүхдийн талаар асуусан ч жолооч тоолгүй хөдлөд явцдаг. Автобусны жолооч төв офис руугаа залгаад алуугаасан хүүхдийн мэдээлэл байгааг лавлаж явах хооронд хулгайч нар фургоных нь ардуур алхах том биетэй эмэгтэй цүнхэн дотор Бинки тухтай гэгчин сууж байхыг олж харлаа. Тэд эмэгтэйд мэддэхгүйгээр Бинкиг яаж хулгайлах вэ гэж бодон араас нь дагсан ч эмэгтэй тэднийг анзааралгүй яах вэ? Тэгээд барьж явсан зүйлсээ газарт хаяад хулгайч нарыг ёстол нэг сайн хашрааж эхлэв. Түүний аймаар хүчлээ чадлаас нь айсан гинт хэрэгтнүүд зүгтож энэ хооронд Бинки цүнхнээс нь мөлхөж гараад хажуугийн их дэлгүүр рүү орчлаа. Дэлгүүр рүү оронгууд дэлгүүрийн хүүхэд гарах өрөөний ажилтан хүүг ашгүй олж манай төвөөс оргосон хүүхэд байна гэж хандуураад аваа явцдаг. Хүүгийн жихвийг сольж өгөөд бусад хүүхдүүдтэй хамт үлдээсэн ч Бинки өөр нэг хүүхдийн тэрэг лөө авирч суугаад дахиад л зүгтчихдэг. Аваа удаан мөлгсөн Бинки үсэлгүй яах вэ? Тэрэгний эзний угчтай шүүсийг нь бүгдийг нь ууж дуусгаад тэрэг зогсохыг хүлээж агаад зогсонгууд нь бууж хаалгаар өмөлхөн хаалга онгоохыг хүлээж агаад гадаа гарна. Дэлгүүрийн гадаа нэг сэтгүүлч хүүг хулгайсан хэргийн талаар шууд дамжуулалт хийж явах үеэр Бинки түүний хажуугаар мөлхөн өнгөрч номон дээр нь гардаг шиг такси олж харах нь тэр. Хүү мөлхөж явахдаа сэтгүүлчийн микрофоныг унгаж камер хитгэн секунд хүүдээр тусах үед дэлгүүрийн зурагтаар мэдээ үзэж байсан хулгайч нар хүүг харчихав. Тэд араас нь гүйсэн ч амжсангүй. Бинки такси руу мөлхөж ороод машин хөдлөх үед хээв нэг цонхоор тэдэн рүү харан яваад өгчдөг. Энэ хугацаанд Котвелийн гэр бүлийнхэнд хүүг харсан гих дуудлага ирж тэд шалахаар явна. Тэр залуу тэднээс мөнгө авсныхан дараа нэг байр тоот зааж өгсөн ч энэ нь худал мэдээлэл байдаг. Тэр зааж өгсөн айл нь олон хүүхэдтэй энгийн л нэг жирийн айл байв. Такси зорчигчтой болгохоор зогсох үед Бинки мөлхөж гараад замын ард байгаа амтны хүрээлэнг олж харлаа. Энэ нь дахиад номон дээр нь байдаг газар байна. Таксиг фургоноороо дагаж ирсэн хулгайч нар хүүг ямар ч асуудалгүй зам хөндлөн гарахыг нь харлаа. Тэд ч мөн араас нь зам гарахыг оролцсон боловч нас бий гүйдсэн 3 том ир зам хөндлөн гүйхэд хүндрэлтэй машинууд нь зогсож өгдөггүй. Нэг машин бүр тэдний хүлийн хүрөөг дайраад өнгөрчөв. Нөгөө 3 үдсэндөө болоод шууд руу унцгаалаа. Тэндээсээ гарч амтны хүрээлэнд ороод Бинкигийн шорон дээр үлдээсэн мөрийг нь мөчгөн явсаар сарамгчны торонд ирлээ. Бинки тэнд авраг том горил сарамгчны торон дотор айх битгий хил бүр сэтгэл хангалуун сууж ядэн шүү. Энэ горил хүүд их сайн байгаа нь илт харагдана. Бараг л өөрийнхөө үр зулзах шиг бөөцөлж, жимс өгч хамгаалаад идэг. Нөгөө 3 чин ярилцаж байгаад Вико хүүг барьж авахаар торлоо гараа оруулах үед горил Виког хэдхэн секунд ширтэж байснаа ойртож ирэнгүүтээ гарыг нь том гараараа амар хүчтэй зохио ичдэг. За тэгээд дараагийнх нь хажуухнаас олдсон шалны мод ашиглахаар болно. Тэр бол Норби. Норби шалны модны ишийг торлоо шургуулж Бинкигийн хувцснаас дэгээдээд татах гэж оролцсон боловч горил үүнийг шууд анзаараад Бинкиг буцааж аваад Норбиг шалны модоор нь дахиад зогчно. Дараа нь тэнд сэрүүнд нь барахгүйгээ мэдээд горилыг унтахыг бөөнөрөө хүлээнэ. Одоо ганц л хүн үлдсэн. Тэр бол Эди. Эхэндээ тэр Бинкиг өөр лүгээ амжилттай татаж байсан ч гэсэн горил гинэт зэрчдэг. Эдиг барьж аваад нүүрлөө аимшигтайгаар архирж агаад нөгөө талын торлоо шидчихнэ. Яг тэр мөчид амтны хүрээлэнгийн ажилтан горилыг гадаа талбад гаргахаар торны арын хаалгыг нээснээр Бинки аюулгүй гадагш гарч зогтож чаддаг. Бинки цэцэрлэгт хүрээлэнд ирж хүүхдүүдийн тоглож хөгжүүлдэж байгааг харж суужээ. Хулгайч нарыг бургонтойгоо араас нь ирж барьж авахын даваан дээр Бинки жижиг бут цөөгөөр дамжаад 3 том ир багтахааргүй нарийн түнэл рүү мөлхөд орчив. Харин нөгөө 3 хулгайч цэцэрлэгт хүрээлэнгийн нөгөө тал руу нүгүүж хүүг түнэлийн нөгөө үзүүрээс гарч ирэхийг нь хүлээж агаад цагдаа нарыг эрхийн яг өмнөхөн амжиж ашгүйнийг барьж авч чадна. Тэд зүгээр л салхилж байгаа гэмгүй хүмүүсийн дүр эсгэж ойролцоох сандал дээр сууна. Бинкиг Эдигийн хүл дунд хавчуулаад хүрмээрээ нуу. Цагдаа нар ирж тэдний фургон машин бас алга болсон хүүхдийн талаар асуулт асууж эхлэв. Эди өвцөндөө болоод хариулах гэж бөөнл юм болно. Яагаад гэж нөгөө Бинки түүний халааснаас нь асаагуур олоод авцсан. Эмзэг газрынх нь орчим зохиод бүр гал хасаагаад эхэлдэм да. Яриагаа дуусгамаар байгаач цагдаа нар нь яриад юусоо явж өгдөггүй. Норби Вико хоёр цагдаа нарт машины талаар ярьж агаад нэг зүйл үзүүлэхээр дагуулад явх хооронд Бинки асаагуурыг нь сандал дээр үлдээгээд Эдигийн өвөр дээрээс симээрхэн бууж мөлхөөд л яваад өгнө. Эди тэсгийн аргагүй өвдөлт мэдэрчээсэн болохоор хүүг бодох сөхөөч байсангүй.
Хоёр найз нь буцаж ирээд Эдийг газар тунгааж агаад эмзэг газар дээр нь дүрлцэж байгаа галыг унтраахаар дээрээс нь олон удаа дэвслээ. Йоо. Гэтэ арай тэнэгүү аллаа штэ нэгнээ. Гэртээ харьсан Ларын асрагчаа хүүгийнх нь өрөөнд байгааг нь хараад түн рүү дөхөж очин өөрийг нь яг юу мэдэрч байгааг ойлгох цорын ганц хүн гэдгийг ухаардаг. За энэ үеэр нь Бинки барилгын талбайд ирсэн байлаа. Түүний араас Вико маш ойрхон дагаж ив. Бинки барилгачны идэж байсан боовыг нь олж хараад авах гээд ган төмөр дам нуруу руу авирчлаа. Тэр дам нуруу барилгын хамгийн дээд давхар руу өргөгдөж байгааг хүү тоосончгүй. Эди Норби хоёр Викото нэлж гурвуулаа лифтээр дам нурууны арай хурц амжаагүй байгаа давхарт нь гарч ирлээ. Уг нь бол тэдний төлөлгөөгөөр дам нуруу тэдний давхарт ирэнгүүт нь дээр нь үсэрч гараад хүүг авах байсан. Гэвч төлөлгөө бүтлгүүтлээ. Вико дам нуруу дээр үсрэх үед түүний жингээс нь болоод төмөр далична. Бинки яг тэр үед азар эвтэйхэн лифтний дээвэр дээр унчлаа. Хүү барилга руу мөлхөн орж яхад Эди Норби хоёр дам нуруун дээрээс унах гэж байсан Викод туслахыг хичээнэ. Норби Виког татаж оруулахаар гараас нь байрсан ч өөрөө халтраад Викодаа цуг дам нуруун дээрээс зүгдэж ягаад гар алдаад доор байсан модон банзнууд дээр унчлаа. Яй. Энэ цохилтын хүчээр дам нуруу цааш хөдлөөд Вико барилга руу буцаж үсрэн Эдигийн дээрээс унчна. Нөгөө талд Норби ч азтай байсангүй. Тэр модон дээрээ дахин халтарч өөр нэг төмөр дам нуруун дээр унаад эцэст нь шингэн цамдтай торох руу шууд бүт. Эди Вико хоёр барилгын ажилчдаас нуугдан Бинкигийн араас хөөсөн ч Вико мөн л Норби шиг бүтлгүүтлээ. Тэгээд лифт рүү буцаж үсрэх гэж яхад толгоо хит удаа хүчтэй зөхөж толгоо нь эргэсэндээ барилгаас унаж доор нээсэн хогийн савнд орчихлоо зайлвал. Одоо бүх зүйл Эдигээс хамааралтай болох нь тэр. Гурван тэнэг дундаа харай гайгүй нэн. Бараг ахлагч нь. Эди Бинкид нэлээд ойртож бархины таваан дээр хүүгийн унагсан шүлсэн дээр халтарч унаад толгоогоо алхаар зохиж орхив. Эди босох гэж хичээхдээ дэрэгдэн байсан дүүчлээтэй олсноос барьж татаад дээр нь байсан цавуутай торхыг хөмрөөд Эдиг тэр чигтэн цавуугаар шүршчв. Цавуунаас болоод алхах болгондоо халтарч бараг алхаж чадахгүй болно. Энэ нь Бинкид зүгтэг хангалттай хугацаа гаргачихж байгаа юм. Хүү доошо бууж байгаа хөдөлгөөнд тавцсан дээр суугаад явчлаа. Сандарсан Эди краны хөдөлж байгаа дэгэн дээр үсрэн гараад доошо буун гэж бодсон ч яг тэр үед нь барилгын ажил дуусаад ажилчид талбайд хормын дотор л орхин явлаа. Ингээд л Эди кран дээр гатаж нар жаргахыг хараад үлдэнэ. Нэг ажилчин Бинкиг барилгын талбайгаас мөлхөөд гарч байгааг харсан ч гэсэн харсан зүйлдээ итгэлгүй өөрийгөө хийм харлаа л гэж бодоод өнгөрчин. Угаасаа яаж хүүхэд байна гэж бодохоо те. Нөгөө хулгайч нар хүүг барьж чадахгүй тодорхой боллоо. Холбооны мөрдөг товчооныхан Котвелийнхэнд ирж Бинки байж магадгүй хүүхдийн дуудлага ирсэн газруудын мэдээллийг хэлж эхэлдэг. Асрагч Гилбертийн сонсоод шууд учрыг нь олж хүү номон дээрх аяллыг яг таг дагаж байгааг ойлгоно. Тэгэхээр хүүгийн очих хамгийн сүүлийн газар нь номон дээрээс бол хуучин цэргүүдийн асрамжийн газар байх ёстой байлаа. Гэрхний нь болон цагдаа нар тийшээ яаран дахиж очиход хүү үнэхээр л тэнд хөгшчүүлийн дунд суужсан бөөндөө хүүд дуудуулж өгч байдаг. Ингээд гэр бүл ахин элэг бүтэн болж тэд холбооны мөрдөх товчооны ажилтнтай цуг машиндаа сууцгаан хурдны замаар буцаж явах үед Бинки цонхоор өөрийнх нь хоригдож байсан нүүрэн дээр томоо цагтай байрлахыг таньчдаг. Хүү барилга руу зааж бүү гэж хашгирч эхэлснээр томчуудад ном нь тэнд байгаа юм байна да гэсэн бодлыг мэдрүүлдэг. Холбооны мөрдөх товчооныхаа машинаа эргүүлж нэмэлт хүч дуудсны дараа барилгыг бүслэн авч хулгайч нарыг бууж өгч номыг буцааж өгөхийг шаарддаг. Эдид цонхоор номыг шидэж өгөхөөс өөр сонголт үлдсэнгүй. Тэгээд гурван хулгайч толгой дээрээ гараа тавин бууж өглөө. За ингээд манай хэд гэртээ харж номын төгсгөлд гардаг шиг хүүг оронд нь оруулж үнсээд аав ээж нь өрөөнөөс нь гарангууд Бинки орон дээрээсээ босоод номын тавирлууга мөлхөж очиод дараагийн дуртай намаа сонгов. Тэр нам нь Мөлхөө жалын Хятад руу хийсэн аялал гэсэн нэртэй байла. Манай Мөлхөө жалын аялал дуусаагүй юм шүү дээ. Турбо киносогийн өнөөдрийн кинотой хамтдаа байсан сонсогч танд баярлалаа. Бидний санал болгож байгаа киног та заавал бүрэн ихээр нь үзээрэй. Дараагийн киногаараа уулзлаа. Түр баяртай.